Усан өнгөтэй энэ чулуу үнэт чулууны англилд багтдаг дөрөвхөн чулууны нэг. Хөнгөн цагааны исэл, хором, төмөр, титааны алиндтай нэгдснээр бадмаргийн өнг шалтгаалдаг. Хөнгөн цагаан бол дэлхийн царцдаст хамгийн өргөн тархсан бодис сийн гуравдугаар бичигддэг. Газрын гүний тектоник давхургууд мөрглөдөхтөө асар хүчтэй хальж маш их даралт үүсдэг. Энэ үед чулуу хальж хайлмаг болно. Ог хайлмиг асар хүчтэй даралтын нөлөөг өр шахагдan нягтарч эргээд царцхад бадмарга үүсдэг юм байна. Гэхдээ тектоник давхаргын мөргөлдөөн бүрээс ийм чулуу үүсээд байдаггүй. Тухайн газарт байгаа чулуу химийн бодис нэрийлсээ шалтгаална. Энэ чулууг өнөт эдлэл цаг электрон ин үйлдвэрлэлд өргөн ашигладаг. Бадмаргийн хатуулаг нь 9. Хатуулаг чанараараа алмазны дараа ордог чулуу. Байглаас олборлсон чанартай бадмарга маш үнэтэй гэвч чанар муута зүсгэж тохиромжгүй жижигхэн бадмараг хямтхан. Сайн чанарын том бадмараг алмазноос илүү үн хөрсөн тохиолдол олон бий. Дэлхийн бадмарын дийлэг хийг Шри Ланк, Мьянмар, Тайландас олпролдог. Бадмарын орд дундаас бримийн бадмараг хамгийн чанартай тооцогддог. Бадмараг бол ирч хүч хүчдлийн бэлэг тэмдэг юм. Эцнээ би дасан өөртөө ихгэлтэй болгож чаддаг уйдцтай чулуу гэх хүмүүс Бадмаргийг бэлгшээдэг. Тимээс хаад хатад худалдаачид зэрэг шийдвэр гаргах төвшний эрх мэдлтэй хүмүүс энэ чулууг эцэмшиж иржээ. Орчин үед бол захирлууд, бизнес эрхлэгч зэрэг хүмүүсд тун тохиромжтой. Асуудал брэгшээлтэй банк тулхурдаг хүмүүс энэ чулууг зүгж ябол брэгшээлээс холуур өнгөрөхөд төхөн болно. Гэхдээ бадмарыг эдэлж хэрхэлэх хүн өөрөө эрч хүчтэй, сэтгэлийн хат таа, туйлбартай байх шаардлагатай. Ийм чадваргүй хүн бадмарыг зөвл хамаг эрч хүчээ алдна. Хиймэл бадмарыг анх 1904 онд Францын химч Август Бүрнейл бий болгожээ.